Gini, nasce! Gini, gure, gure! Танд аим хүүтэн болчихжээ. Энэ ажил илүү хүүтэн байх болов уу? Тэр яван да гайг болох тий. Яа нэ миний хуц дараа гацсан шүү дээ. Аим гацсан шүү дээ. Утас хөөдөнд гацаад байна. Чи өөрө хурдан гүйлдэж яана. Тэгээд машин дээр чам. Эвээ гадаа ижил дээ.